За, hi guys, оройн мэнд. Одоо бүгд орой хайр бичлэг хийцгээе. Саяныхыг үзсэн бол гоё. Өнөөдөр би энийгээр дэмжиж юм байна. За, ингээд ганц гоё мэт би 24 subscribe хүрсэн байна. Өчигдөрхөн гэхэд л 13 байсан. Нэгхэн өдрийн дотор 11 хүн заяа. Тэгээд одоо ямар ч эдитгүй бичлэг орно. Edit байхгүй. За, одоо бүгдээрээ би нүүрээ угаасан байгаа. Тэгэхээр нүүрээ тослоод, гараа тослоод, хумсныхаа тэр нөгөө заваан юмнууд нь аваад тэр нэг үсээ тайлцдаг юм та. Тэ. Би утсаараа бичлэг хийж байгаа болохоор одоо яг цаг гэж байгаа мэдэхгүй, за одоо харж байгаа тий. 9 18 болж байна. За, одоо газ бичлэгээ хийж тэр газ тавья заяа. За, газ нүүрийн хэсэг түрх юм. Боломж байгаа байхгүй юу? Боломж. Энэ өөрөө хүмүүстэй тулмаар юм байна. Үзмээр байгаа юм уу? Тэгээд бас хаяа гар цагаараа тэгээд нүүр цагаалдаг заяа. Тэгээд За, одоо одоо үлдсэн цөөхөн хэдэн хоног дээр бид нар төвлөрмөөр байна. Ихэнх сургуульдаа цаг минут болгон ч одоо та хэдийг ялгаж болох цөөхөн хоног үлдсэн байна. Яг энэ үед За, одоо гараа засацгаая. Энэ ингэж хөөх харагдаж байгаа зэ. Гэхдээ энэ яг энд бол ногоон шүү. Миний утасны камер амар сонирхолтой санаа. Гэхдээ танд ногоон харагдаж магадгүй. Хардаа. Уухгүй наа чи. Наа цаа юм уу? Одоо яг жинхэнэ өнөөдрийн цаг За, та өнөөдрийн бичлэгээр даван туулж өөрийгөө ялан дээр. Ингээд их гараа тасалчлаа. Ингээд одоо гоё яа. Тэгээ ингээд тэрийг таглана, таглахгүй бол би их тийм байна. Гарын цус дуусаад байгаа юм. За, би чи 6 дахь юм чи нүүр мөрөө угаахгүй шүү дээ. Тийм учраас болж байгаа. За, одоо бүгдээрээ хумсныхаа энэ цавыг хэрүүдийг авчихаа заяа. Хоёр эрхийн өрөөний хүмүүс л амар гоё ургаж байгаа. Ингээд Дануха фитнес үзэж байна. Яа. За. Багшийнхаа өнөөдрийн бэлтгэлийг шалгалтанд үнэхээр та хэд маань тэмцэж чадлаа, давж чадлаа, баяр хүргэе багш. Доторх юм авахгүй л амар заван ш. Ингээд зүгээр арчсан бол арчсан бол тэгэхгүй бол хумсыг ургаж өгөхгүй байна. Тэгээ бас жоохон хумсаа ургуулмаар байна. Тийм ээ. Болчлоо. Тэгээ ер нь бол ингээд миний оройн ярьцлага дуусч байна. Одоо гэс аксессуарнууд аваад Тийм ч гоё юм. Одоо гэс аксессуарнууд авчи. Тэгээ заавал миний үс дөрөв авчиръя гэж нэг. Тийм үс мүс юм сонин зүгээр болдог заяа. Тэгээд ингээд энэ авч. Oh no. За, ингээд гэс за гэс үсээ тайлцгаая. Энэ сандал байна уу? За, би товсонд орчоод нэг сайхан арын ажлыг бодъё. Хэлж байгаа заяа. Үсээ тайлчлаа. Нэг цагийн Йоо, ингэж нэг үсээ тайлахгүй амар. Гэхдээ өнөөдөр бол хагас бүтэн сайн болохоор тийм амар байхгүй. Байж байгаа заяа. 20 10 цаг 20 29 минутанд. Би сая нэг юм дуулгах заяа. Орой За. 24 subscribe бэлгэсэн та бүхэндээ баярлалаа. Bye bye. Дараа нь маргааш part өмнөх оруулсан бичлэгийнхаа part 2-ыг хийж учраас сайхан амраарай. Bye bye.